Таны техникүүд таны тооцоолсон гүйцэтгэлд хүрч байна уу? Та техникээсээ шууд өндөр нарийвчлалтайгаар мэдээлэл авч, олборлолтын бодит хэмжээн дээр тулгуурлан боловрохын бүтээмж өсгөмөр байна уу? Үүнийг зөвхөн CAT MineStar Edge л хийж чадна. CAT MineStar Edge нь үзэг цаасны ажлыг халж, техникийн байршил, бүтээлийг өндөр нарийвчлалаар тухайн бодит цаг хугацаанд нь шууд мэдээлдэг. CAT MineStar Edge нь ямар материал хэр хэмжээгээр хаашаа зөөгдсөн, мөн хэзээ зөөгдсөн бэ гэдгийг хялбараар харахад танд тусалдаг. Тухайлбал, өөрөө буулгагч автосамс валууд хэрхэн дараалах, сэлгээ хийх хугацаанаас эхлээд олборлолтонд үзүүлэх нөлөөллийг илүү сайн ойлгоход тусалдаг. Учир нь CAT MineStar Edge бол үүлэн технологид суурилсан платформ. Энэхүү технологийг нэвтрүүлснээр танд болон манай хамт олонд илүү сайн туршлага бий болгоод зогсохгүй, зардлыг хамгийн бага түвшинд хүртэл бууруулна. So I am Thierry Low. I'm the MineStar specialist for the Mongolia region. I work for Caterpillar and I'm based in Australia. So I came here to help our Mongolia Barloworld technician team to set up the first MineStar Edge technology site here in Mongolia at Nari. The deployment of MineStar Edge at Narig Suket has been a very successful project. It's been a true collaboration between Barloworld Mongolia with great ability to deploy new technology project here at MAK and also it's a true testimony to MAK Marik to invest into technology for the success when it comes to using Caterpillar mining technology. Манай компанийн хувьд бол 5 5 жилээр төлөвлөлтөө хийж стратеги төлөвлөгөө боловсруулан ажилладаг. А үүний хүрээнд бол бүрэн цахимжсан уурхай болох зорилттой ажиллаж байгаа. А мөн байгаль орчин сөрөг нөлөөгүй байгальд ээлтэй уурхай болох, одоо ногоон уурхай болохыг зорилттой ажиллаж байгаа. За, үүний эхлэл болгож Монголд анх удаа CAT-ийн MineStar Edge системийг бол техникүүдэд нэвтрүүлж ашиглаад явж байна. За, MineStar Edge одоо программыг ашиглахад одоо давуу тал нь гэх юм бол бүтээл, одоо байршил, баацын мэдээллийг одоо нарийвчлалтайгаар болон real time-аар харж байгаа нь одоо давуу талтай байна. За, манай уурхай дээр сүлжээний шинэчлэлт хийгдсэн байгаа. А тэрнтэй холбоотой MineStar Edge системийг техникүүдийн датаг ямар ч асуудалгүй сүлжээний ямар нэгэн асуудалгүйгээр чөлөөтэй авч чаддаг болсон байгаа. Энэхүү системийг ашиглаж эхэлснээр бид техникүүдийнхаа сул зогсолтыг илүү хяналттай нарийвчилж харна. Дээрээс нь рейсийн мэдээллийг нарийн авснаар бид нар сул зогсолтоо багасгаж, бүтээлийн нэмэгдүүлж, өртөг зардлаа бууруулж ажиллах боломж үүсэж байна гэж үзэж байна. Barloworld Mongolia.